Баярлаа. Би мөнгөцөд дараагийн асуусан асуултанд тавьж хариулъя. Энэ жил манай төсөв шилжиж ирсэн барилга обьектийг гүйцээхэд зориулаад 41.4 тэрбум төгрөг тавьсан байгаа. Энэ нэлийн олон сумдуудад, аймгийн төвүүдэд спортын ордон, спортын цогцлуур барихаар ингээд төсөвлөгдсөн байгаа. Тэгээ энэ маань бол зарим нь одоо 10 жил он дамжиж цаг хугацаа их алдсан ийм барилга объектийн ийм зүйлүүд бий. Тэгээ энийг одоо гүйцээнэ гэдэг биндвэр спортын хорооноос ажлын хэсэг яваад 8 аймагт энэ бүх ажлуудтай танилцсан. Яг энэ асуудлаа одоо даганж хариуцахаар болсон учраас бас тодорхой үр дүн гарч эхэлж байна гэж ингэж ойлгож байна. За та байнгын хорооны дараагаар сонгосноохоо дараа хамгийн түрүүнд манай биндвэр спортын салбарын ажил байдлаар танилцсан. Олимпийн хаянд тулсан байгаа учраас энэ олимпийн бэлтгэл сургалтын төвдөр очиж ажилласан энэ их үр дүнтэй болсон. Тэгээ энэ хүрээндээ ажил хийж байна. Ер нь бол бие тамир спортын асуудлыг бус тулс орнуудын жишгчтэй байдаг. Төхөр одоо төсвөрөө дангаараа аваад явах хөлцөө байхгүй. А гэхдээ төхөр тодорхой хэмжээгээр одоо ялангуяа манай орны нөхцөлд бол дэмжлэг үзүүлэхээс өөр арга байхгүй. Энэ дэмжлэг бол тодорхой үр дүнгээ өгч байгаа. Үүний одоо жишээ хэлэх юм бол энэ хувийн хөвчлийнхэн биеийн тамир спортын цогцлуур энэ томоохон барилга объектуудыг барьж менежментийн хэн үйл ажиллагааг өөрснөө авч явж энэ үр ашигтай ажилуулж байгаа юм жишээ хэлж болно. Мөнхөө үсэг компани байна. Энэ одоо мөсөн өвлийн олимпийн энэ томоохон одоо цогцлуурыг хэлж болно. За ган хийсгээд тэр компани томоохон цогцлуур барьж байгуулсан байна. Ийм одоо олон компаниуд ингээд ажиллаж байгаа. За хамгийн гол нь үүнтэй холбоотойгоор энэ биеийн тамир спортын хуулийн хэрэгжилтийг хангаж биеийн тамир спортын хуулийн одоо энэ 25-2 тул аж ахуй нэгж байгуулгын спортын заалт талбай түүний дэд үсгийг барих спортын хэрэгэл тоног төхөөрөмж улсын хилээр нэвтрүүлэхэд төрөөс татвар бодлогоор дэмжлэг үзүүлэх нэгэ заасан. Энэ бол одоо бодлогоор хэрэгжиж чадахгүй юм зүйл байна. Дандаа улс хийгээд байна гэхээсээ илүү энэ ховын хэвчлийнхэн одоо болцооны хэмжээгээр хүн амынхаа эрүүл мэндийг хамгаалах, эрүүл эдтэй амьдралын хэв маягийг нь бий болгох энэ болцоо гаргаж өгье гэж яхад энд одоо төр бас тодорхой дэмжлэг үзүүлэх ийм шаардлага бол байгаа. Энийг манай эрхэм гишүүд анхаарч үзэх бах. Энэ улс орон даяар сумдуудад хийж байгаа энэ спортын цогцлуур зал танхимуудыг барьж байгуулах энэ санаачлагыг бол манай одоо үе үеийн парламентын их хурлын гишүүд маань л одоо энийг санаачилдаг. Та бүхэн маань бүгдээрээ одоо өөрийнхөө сонгогдсон тойргуудад олон одоо бүтээлч энэ спортын барилга байгууламжийг хийж байгаа. Тэрэнд бол бид одоо баяр талархалтай байна. За зарим талаар бол бид бас хүрсэн үр дүнгээс хурж байгаа юм зүйлүүд бий. Тухайлбал бол энэ биеийн тамирын хуулийн 9-ийн 4-т эрүүл мэндийн даатгалын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах дараах бүрэн эрхийг хэрэгжүүлнэ гэж 9-ийн 4-ийн 1-т эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 9-р зүй заасны дагуу эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд багцд орох тусламж үйлчилгээний захиалгад амрагдах магадлан итгэмжлэгсэн спортын клубын нэрсийг хөргүүлэх гэдэг ингээд нэг үгээр бол энэ эрүүл мэндийн даатгалаас эрүүл мэндийн одоо хамгаалж байгаа өвчлөлөө сурчсан сэргийлж байгаа энэ иргэддээ одоо дэмжих нь бусдын сурнуудын жишгээс бид нар жишгийн дагуу бид нар энэ нэг ахис төвчл гарсан энээсээ бол энэ ковидын үеэр бол төсөв даргасан хуулиар одоо энийг хүчингү болгоцсон байгаа. За тэр үеэр ярьжсэн яриа бол ингээд ковидын нөхцөл байдал өөрчлөгдсөн үед одоо эргүүлээд одоо хуулийн энэ заалтыг сэргийхээр ингээд ярьжсэн нэг ийм зүйлийг би бас хэлхэн зүг баха гэж бодож байна. Баярлалаа.